Энэ дугаараараа нийтийн тээвэртэй холбоотой үг хэллэг зарим зурагнуудыг үзэж сурах болно. Праг хотод нэг удаагийн тасалбаруудад түгээгддэг богино хугацааных нь 30 крон, үндсэн үнэ нь 40 крон, нэг бүтэн өдрийнх нь болохоор 120 крон байдаг. 3 өдрөөрөө 330 крон байдаг байна. České dráhy. За, Чехийн галт тэрэг. Letiště онгоцны буудал. Zavazadla ачаа дээш гэж байна. Jízdenka, Letenka. Jízdenka гэхлээр вагоных, Letenka гэхлээр онгоцны тасалбар болно. Тасалбар түгээгүүрийн газрыг Pokladna. Буфетийг občerstvení, вагон, jídelní vůz хоолны зоогийн газартай галт тэргийг хэлнэ. Železniční stanice галт тэрэгний буудал. Železnická dráha төмөр зам. Čekárna гэхээр хүлээх танхим. За, дахиад уншъя. Letiště, zavazadla, jízdenka, letenka, pokladna, občerstvení, vagón, jídelní vůz, железничní stanice, железницká dráha, čekárna. Letiště онгоцны буудал, Zavazadla ачаа дээш, Jízdenka, Letenka, pokladna, občerstvení, вагон, jídelní vůz, железничní stanice, железницká dráha, čekárna, úschovna. Кабина өрөө, усан онгоцны өрөөг бас хэлдэг. Кабина, купе тасалгаа, купе, sedadlo Vrátný зөөгч данморчин хэлнэ. Vrátný odjíždět хөдөлж явахыг хэлэхийг odjíždět, loď усан онгоц, cestující зорчигч, rychlík хурдан галт тэрэг. Osobní vlak, příjezd, průvodčí. Jízdní řád хөдөлгөөний хуваарь, letadlo гэхээр нисэх онгоц. Stanice өртөө, экспресс rychlík бөөхэй галт тэрэг. Předprodej гэдэг нь урьдчилж худалдаж авах эсэхийг хэлнэ. Předprodej, jízdenky тасалбар, kupony купон, купон гэдэг нь болохоор сараар юм уу эсвэл 3 сараар улирлаар нь худалдаад авчдгийг купон. За, МХД гэдэг нь болохоор Městská hromadná doprava гэсэн үгний товчлол байна. А ПИД гэдэг нь болохоор Pražská integrovaná doprava буюу Прагийн шугамын тээврийг хэлнэ. Праг хот нь гурван үндсэн метроны шугамтай. Nemocnice Motoloос эхлээд Депо Hostivař, тэрнийг нь А өнгөтэй буюу А буюу ногоон өнгөтэйгээр тэмдэглэж байна. Хоёр дахь нь Б буюу Зличинээс Черни мост руу явдаг шар метро. Гурав дахь нь С гэж нь Хаягээс Летнаны руу ордог улаан метро. Үндсэн 3 метротой.